Нацгүй хахта өнөөдөр дахиад нэг сэдвийн талаар битээр ярилцъя гэсэн. Бас хэрэгтэй гэж бодоод энэ нэг сэдвийг хөндөж байгаа. Нацгүй хахын өөрийнх нь одоо энэ яг үндсэн ажилтай нь холбогдож байгаа хобби юм. Тэгсэн мэтлээ одоо ажил болчихлоо тийм Одоо үү? ажил болчихлоо. Ийм чиглэл. Тэгээд нацгаахын яг энэ чиглэлээр гэрэл зураг гэхээр аюу олон төрөл болчтой. Нацгаах бол ажил болгоцсон хоббигоо нь бол одоо байгалийн гэрэл зураг руу нийлээ чиглээд гүнзгий орж явах шиг байна. Сүүлийн үед бол ер нь яг байгалийн гэрэл зураг авдаг хүмүүсийг одоо энэ хүмүүс монголч гэдэггүй гадаач гэдэггүй хүмүүсийг энийг одоо аялж уулчлалтай яг холбохын зөв юм уу буруу юм уу? Аа гэрэл зураг дан гэрэл зурагчид бол бид нар бол гэрэл зурга авдгаач гэдэг юм уу аялж уулчлал биш ээ гэнтэргээд ингээд нэг үзэл сурт бодлын зөрүүнүүд яваад байдаг юм л да. Аа бид нар болохоор аялж уулчлал талаас хард болохоор энийг аялж уулчлалын нэг ивент болгоё гэж болох юм уу юм уу гэдэг талаас нь хараад байд. Яг гэрэл зурагчин хүн өөрөө юу гэж боддтой. За маш сайхан асуулт асуулаа. Тэгэхээр би бол нөгөө Google-ийн одоо 360 градусын зураг авахын тулд Монгол орооро нэг сайн явлаа л да. Сүүлийн одоо 5 жил. Хамгийн сайхан аялж үйлчил, хүний нүд хожиралдаг тийм газараар явангууд. Хоёрдугаарт нь Google бол өөрөө байгалийн зураг цуглуулдаг юм. Гур Google Plus гэж гаргаж ирсэн байхгүй юу? Ягаад гэвэл хайлтын системтэй учраас хамгийн гол Монголд очивол ямар ямар газрын зураг газард очиж болох вэ гэдгийг хайхын тулд зургаар нь хайдаг. За бүр edit хийдик одоо Nikon компани програмыг хүртэл худалдаж авч дэлхийд үнгүү тарааж байгаа. Тэрний үсэнгүүд зурагчид сайхан зураг аав, тэрний нэгэ застдаг ийм хэлбархан мөнгө зарахгүй гэдэг юм байна. Тэг Google дээр байрлуулчихвал тэрийг сонирхож олон хүн орно л гэл. За тэгвэл Google-ийн хүмүүсээрээ явахд яг мэдээж бидний үе чинь одоо янз бүр энд байгаа аппаратуудыг аваад харснаа ангийнхаа хүүхдүүдийн тэгээд янз бүрийн одоо саксны тэмцээн найз нөхдүүдийнхаа зургийг авдаг байсан. Энэ бол зүгээр сонирхож байсан. Тэг яг томхон одоо хэмжээний мэрэгжлийн үнэтэй яваад эхлэнгүүд энийг ойлгох арай гүнзгий хэмээр орж байгаа юм бол миний хувьд бол бас гадаадын хүмүүстэй цуг явсан одоо юу гэдгийг өөрөө зурга муу дутуу сонирхож исэн байна. Юм сурах хэрэгтэй юм байна. Зургийг ингэж авах хэрэгтэй юм байна. Ийм хэрэгсэл хэрэгэлдэг юм байна гэдгээ одоо ингээд сурч л явна л та. Тэгээд нэг удаа нэг тийм одоо Хонконгийн мундаг зурагчин байгаа. Петер Пен гэдэг. Одоо энэ зүүн өмнөд Азийн аялал жуулчлалын зургийг авдаг байхгүй юу? Тэгээд Хонконгт нэг үзэсгэлэн гаргаад би байгалийн сонирхт зураг сонирхт юм чинь үзэж байгаа. Тэгээд би Монгол ус ирсэн гэсэн чинь хүүхэд Монголд очимоор байна. Лонгой Сингапурын нэг аялал жуулчлалын сэтгүүл Монголоос зураг авах гээд айтайхан зураг олдохгүй байна. Намайг аваад ирээч гэд нэргээд. Тэнгүүд би Google-ийн нэг боржиг дижитал сэвжин хамт явж байгаа. Маны Google-ийн машин суугаад жоогоор нь Арангай, Өмнөгов одоо ингээд явсан л та айтхан байханд оноол. Тэгээд тэр хүн бол мастер. Тэр нь одоо Nikon компани амбассадор буюу Nikon-ы аппаратыг туршдаг хүн байхгүй юу? Тэгээ Монгол дэлч. Тэгээ тэр хүнийг дагаа явангууд юм олгож байгаа. Нэгдүгээрт нь бол зураг авдаг хүн энэ ч мөр мэрэгжил, гүнзгийч ордог. Бас амархан ч сурчихгүй хэцүү. Маш олон юм сурна. Яг л уран зураг сонирхож байгаа юм шиг тийм мэдрэгтэй байгаа. Өнгөний одоо онол үзэн тэр өнцөг болно гэж манайхан ярьж байдаг. Компьютерс үзэн тэгээд адилхан энэ чинь Photoshop буюу одоо Lightroom янз бүрийн хэрэгслүүдийг үзэн тэнд адилхан биер гэсэн ойлголт байгаа байхгүй дарж одоо бодох юм уу үгүй юм уу тэнгууд эн чин дижитал буюу тоон одоо хэмжээтийн зураг учраас хэдэн 200 одоо 50 60 сая өнгө байж байгаа байхгүй хүний нүдний хараа цөөхнийг мэдэрдэг ихэд энэ аппарат бол тэрийг хингээчдэг тэрүнийг гаргаж ирэхэд яг л уран зураг зурж байгаа юм шиг болоо явчих. Энийг нэг сурж байгаа. Хоёр дахь нь тэр хүн ягаад Монголд ирсэн бэ гэвэл одоо Монголыг сонирхсон зургаар эхэлж сонирхож байгаа тим хандлага аялал жуулчлалын одоо бизнес байгаа. Тэр их Монголын зургийг Арангайд битэрвжсэн чинь халуун зунаар цас орж байгаа байхгүй юу? Тэгээд чи маран татаал тэрүүгээр нэг хэдэн сарлаг эднэр яваад айлын одоо юм уу чи нийлж барайл. Тэгээд авангууд Сингапурт ингээл тавингууд 100
ногоон зунаар цас ороод нэг юм гоё манантай зураг нь. Тэгээд тэнд байгаа хүмүүслүүд энийг очиж үзье гэсэн сэдвийг зургаар зурулж байгаа байхгүй юу? А тэгэхээр гэрэл зураг гэдэг бол одоо бизнес болсон. Мундаг одоо зураг авдаг хүнээр дамжуулж дэлхийд сурталчлах том одоо жуулчлалын компаниуд л тэр үнийг хөлслөөд явуулж байгаа. Тэгэхээр би юу гэж хэлэх гэж байна гэвэл одоо гэрэл зураг бол өөрөө аялал жуулчлалыг хөгжүүлэх үндсэн хамгийн түрүү хийх ажил нь гэрэл зураг юм байна л гэж. Одоо гэрэл зургаар гадны орнуудад айгүй олон гэрэл зурагт холбоотой ивэнтүүд байдаг тийм нүүдлийн шоуд энэ нууран дээр очиж нэг 3 өдөр бууж нисдэг тэр хугацааны зургийг авдаг гэдэг юм уу. Ингээд би тэр зургнуудыг харчаад манай одоо энэ Сүхбаатарт дээр ганг нуур тийм хүн буугаад нисдэг чуулган болдог гэд ингээд эднэрийг ивэнт одоо гэрэл зургаар дамжуулаад ивэнт болгож болох юм байна да. Тэгвэл энийг бид нар яг яаж хийх юм бол гэдэг нь их сонирн байгаа юм л да. Нэг сонин зүг тогтол ажиллаад одоо юм л да. Мэдээж одоо хүн болгон аппараттай болсон. Би одоо миний найз нар ч гэсэн хамгийн сайн зураг авахд хамгийн сайн аппарат нь юу вэ гэвэл хамгийн зүйлийн аппаратыг Монгол хүнд биш шүү дээ. Гар утас ч гэсэн хамгийн сайн аппарат болсон. Хүн бүгд зурагч. А тэр хүмүүс бол гоё зураг авахыг боддог байхгүй юу? Мэдээж зарим нь дундаасаа зүгээр за ингээд мэдээж ажил төрөл нь бас тийм болцоохоо. Зарим цаашаа явах гэж байгаа. Тэнгүүд энэ чинь заавал нэг сурдаг юм байхгүй юу? Нэг сургууль сурах хэрэгтэй, нэг үнэ заалах хэрэгтэй, өөрөө цаг гаргах хэрэгтэй, мөнгө төгрөг гаргах хэрэгтэй. Тэнгүүд их хийдер одоо нэг том зурагчныг дагаж зураг авах нь илүү өрнөлөгтэй байна. А тэгвэл энэ дэлхийн том зурагч чинь дэлхийгээр хийсээр явж идэг. Тэгвэл тийм зурагчныг дагаж зураг авахын тулд нэг орон ч гэсэн үзье гэдгээр одоо тийм воркшоп буюу тийм семинар сургалтыг хийдэг байхгүй юу? Жишээл одоо энэ жил Монголд Америкийн нэг бүндэг зураг хийх гэж байна. Art Booth гэдэг. Зөвхөн одоо нэг 10 хүнийг л хамруулж байгаа байхгүй юу? Нэг хүн 14 сая доллар төлөж байгаа байхгүй юу? Энэ цаана нь юу байнгүй л мэдээж тэр хүнийг дагаж зураг авч сурах зорилготой. Хоёрдугаарт нь Монголын тухай мэдээллийг тэр зурагчны дэлхийд одоо гаргаж олон хүнийг цуглуулах зорилготой. Тэнгүүд фото зургууд бол нөгөө тусгай зөрүүлтийн аялал жуулчлалын нэг бүр зурагчд цуглуулдаг тийм юмнууд одоо бий болж эхэлж байгаа. За тэр Хонконгийн одоо миний зурагч юу гэж янгвал одоо ингээд ялангуяа зүүн өмнөд Азийн насаараа хөдөө явж үзээгүү Хонконгод чинь өчнөө олон байгаа байхгүй. Тэнд сургуульд суржээ, инженерүүд байна, бүгд аппараттай. Одоо Монголын сайхан талыг нар мандж байгаа тэрийг л авъя. Тэн дээр тэр хүнээр юм заалгая. А тэгэнгүүт нөгөө хүмүүс чинь бас хайх байхгүй. Монголын тэр зургийг одоо би авахын тулд интернетээр хайна тий. Мэдээж тэнд хамгийн сайн зураг байрлах хэрэгтэй. Тэгээ чинь тусгай зориултын аялал жуулчлал. Хэрвээ энийг сонирхож эхлээд эхлэх юм бол мэдээж тэр зурагчд л юм шаардж эхлэх шүү дээ. За энэ дээр нэг сайхан замаа гаргах чи. Одоо ингээд ёлын хамны зургийг авъя. Ёлын хам дундуур явах ш. Ёлын хамыг хамгийн гоё зураг авдаг газрыг бид нар өгнө бэлтгээд энэ зураг авдаг газар гэх юм бол тэр өмөршүүд энэ дээр гараад зураг авна. Тэгээд найз нөхдөдтэй хэлэн зарим нь олон улсын уралдаанд оролцож төрүүлэн өшөө зураг хөгжих дэлгээд аваад тарааж байгаа штт. Тэрийг сонирхож хүн ирнэ. Одоо Америкт хэд одоо нэг Яцоми гэдэг нэг уул байгаа штт. Сая өнгөрсөн сарын цуглангуутанд 250 хүн өглөө 6 цагт очиж байна гэж байгаа хөөхгүй. 500 хүн багтахгүй зөвхөн 250 хүний хязгаарлаж. Тэнд очингууд зурагчид чинь тэнд сервисээ авна, зургийг авна. Тэгээд зургийн тараангууд одоо дэлхийн алдарт хүмүүс зургийг авцсан байдаг. Би ч гэсэн энийг авцсан болж гэнүү гээл тийм ээ. Тэгээд зураг авах тухай ном худалдаж авна. Адилхан нэг сервис байхгүй юу? За түүнтэй адилхан шоу байгаа. Монголч нь айгүй сонир орон байхгүй юу? Шоуг буудаж одоо алаад хоол хүнсэндээ хэргэлдэггүй. Шоуг дээлдэг. Монгол дээр ингээ дайраа явж байгаа шоунууд нэг амар амгалан идэлж байгаа. Тэгээд халуун орондоо нисчин штеп. Зарим шоу өвждөг болцсон. Тэгвэл одоо манай шоу судлаач нар зураг авдаг хүмүүс бий болцсон. 550 орчим төрлийн шоу байна гэж Монголд байдаг. Зарим оронд байдгүй шоу, зарим орон ирдэг. Тэр шоумаараа 50 гууд дэлхийд л шин шоу авдаг 100 сая юм байна штеп. Ийч зураг авч л таарна. Залиндуулаад хизээ цуглуулдгийн хаана ушиж авдгийн би шууд очивол одоо Монголд гайтгээ явах хүн байна уу гэд тусгай зориултын юм аялал жуулчдыг хөгжүүлэх хэрэгтэй. За би Шинэ Зеландд очижсэн. Тэр чигээрээ зураг авдаг хүмүүс тэнд очиж бүр
хамгийн гоё газрын өндөрлөг дээр тэр цастай уу, тэр гоё гол, тэр нуур, тэр давалгаа, тэр цэцгийг авдаг. Тэгээд одоо тэнд очингууд тэрдээс биеийн тамирын хувьс, аялал жуулчлалын хувьс дүүрэн байгаа байхгүй юу? Тэрийг авлаа. Тэгээд том том юм кемпинг зүгээр л хүн байрлаж болох. Зурагч чинь нэг тийм ихэм хэрэглэхгүй шүү дээ. Мөнгөө төлнө. Таван даваа шуудаа буудал хэрэггүй. Зүгээр л одоо тэндхийн орон нутгийн үйлчлэгийг аваа явуулчихдаг. Тэдлээс хэдэн зуун сая зураг авдаг хүн очиж байгаа. Зураг аваад гисэн чинь том том киноны компаниуд чинь ийм гоё газар байдаг юм байна. Энд тийм кино хийх ёстой юм байна. Энийг хүмүүс үзэх ёстой юм байна гэд яг Монголд ирэх хүн л ирдэг байхгүй юу? Өдөө очингууд зүгээр яг нэг гэр тунтаад ариун цэврийн зохих нөхцөнд үрдэтсэн хоолтой байхад тэр хүмүүс чинь ингээд зураг аваад дэлхийд үнгүй Монголыг сурцчлах ийм л зургаар эхэлдэг. Зураг авдаг хүн өөрөө жуулчин мөртлөө бас жуулчны өөрөө ивент нь болж өгөөд байгаа юм байна. Тэгээд болон тэгээд дэлхийд тэр гоё газрыг үнгүй сурцлж өгч байгаа байхгүй юу? Цаашаа Монголыг сурцчлаа шүү дээ. Одоо цагаан сураг гээд дундгов аймгаас ойрхон байж байгаа. Маш гоё газар чинь. Бороо орсны дараа юу энэ тэр Америкт байдаг гоё өнгө хар шүү дээ. Тэг хажуу талд нь харин инжилээс нэг айтайхан буудал одоо барьцсан байна. Тэгвэл манайхан яг очоод мэдээж Монгол хүн жоохон замбараагүй байл дээ. Тэнд хориг саад тавиагүй байна. Энд очиж болохгүй гэж байна тийм ээ. Хаан зураг авал гоё газар байдгийн гэдгийг нэг тэмдэг тавих хэрэгтэй. Тэгэл эхлэнгүүт бид нарт байгаа нөхцөл байна уу байна дэлхийг сонирх. Тэрийг жоохон цохион байгуулж чадахгүй байна. Энд зүгээр орон нутгийн одоо байгууллагуудын л тэр орон нутгийн сумын аймгийн хүмүүсийн их ажил байна. Тэг ямар стандарт байх юм яах юм. Одоо мэдээж тиймэрхүү бодлогууд ер нь цаасан дээр их бичигдсэн байдаг юм байл шүү дээ. Зүгээр л одоо нэг тийм олон юм бодлого үгээр л шууд одоо тэр газрууд хийгээд эхлэх хэрэгтэй байхгүй. Одоо шинэ Захын аймгийн одоо тийч одоо Маран аймаг Эрдэнэ Архан сум гэж байгаа. Одоо Улаачийн хар нуур, Синжит цохоо, Мухартын гол гэж ойрхон 100 орчим километрт гоё газрууд байдаг байхгүй юу? За тэрийг бол үзүүлэл явуулангууд одоо говьд байсан хүмүүс гайхна. Хийсэн дундаас юм гол байдаг. Одоо наа талаараа бол хойд талаараа явахад зам болоод юун дээр очиж замгаа шүү дээ. Аймгийн Загастан тавааны ард очиж. Загастан тавааны одоо нөмөргөөр ус руу явах засвар замаар яваал очиж чинь. Тэгэл уршаага сөнгөнөөр дайраад уршаа. Хуучин зам нь бол хуучин бол нөгөө нэг яруугаар дайрсан зам байгаа тий. Шорон зам нөгөө яруугаар даваад ордог. Тий. Ийм бололцоонууд бий болж байна. За тэгэнгүүт шил Ус аймгийн Яргас нуур одоо ийм хизүү хатагд чинь маш их газар шүү дээ. Тэнд жоохон зохион байгуулалт. За энд машин тавьж болохгүй. Энд ингээд нэг жоохон сервисийг хийгээл үнэ төлөөл ханаас зураг авдгийн энэ газрыг одоо би нэг зураг авсан л да. Зураг аваад тавьсан чинь нэг хүн надад өччихө байхгүй. Би 3 4 удаа очисон. Ингээд зураг авч чадсангүй. Та ханаасаа яаж аваад байна гэж. Тэгтээ яг зураг авах гэдэг чинь байгалийн зурагч хүнд бас тийм бэрхшээл бий. Эхлээд ханаас зураг авах уу? Яг уу гэж нөгөө өнцгөө олохын тулд тэрийг сурах хэрэгтэй. Өөр хардаг нүд байх хэрэгтэй. Тэ мэ? Мэдрэмж. А тэнгут зураг гэдэг чинь яавал хүнд айтайгаар харагддаг юм. Тэнд дүрэн байна. Тэ мэ? Тэгээд мэдээж өглөө нар гарахаас өмнө нар орсны дараа нэг зөвхөн хэдэн минут үүдэх байхгүй. Энэ үед чинь тэнгэр бол ачин гоё өнгөтэй болно. Дөнгөж нар мандахж байгаа үеийн цэнгэрдсэн, улаарсан, ягаарсан нар гарч байгаа. Тэнгүү тэн дээр гарч байгаа туяа гэдэг чинь өөр. Тэгээд зураг авахын тулд мэдээж гэрэл сүүдэр байгаа юм чинь сүүдэрч байна, гэрэлч байна. Тэгээд өнгөний зөгцөл бүх юмыг харуулчууд одоо тэр хүн бол дахиж очих нь л дээ. Тэгвэл та хаанаас зураг авсан бэ гэж байгаа байхгүй. Тэгээд тэр үнэхээр гайгүй зураг болцсон юм бол та яг тэр толгой дээр очио би нэг юм одоо энд зураг авал тийм зураг авч болно гэ миний зураг ч юм уу нэг хүний зургийг тавьчих юм бол тэр нь дурайж авна л да. Тэгээд тэр үн чинь зураг авах сайхан бидний төрөл нөгөө авсан аппарат юм а сэтэлд гарч ирэх нь шүү дээ. Монголын байгалийн гэрэл зурагчид таны бодлоор ер нь одоо дэлхийд яг хаана аль хавьд нь яваа вэ? Одоо манай одоо топ зураг авдаг гэдэг хүмүүсээ шүү дээ. Шоуч гэдэг юм уу одоо ингээд яг дэлхийд одоо уур чадвар ч гэдэг юм уу авч байгаа онцөг нэг бол зураг авсан зургийнх нь хүрч байгаа байдал олон улсын хүмүүс одоо тэд нарыг үнэлж байгаа байдал ч гэдэг юм уу гэд энэ хүмүүс ер нь яг аль хавьд яваа вэ? За би зүгээр нийт цохож бас хэлмээр байна. Ягаад гэвэл би байгалийн зурагчин болоод тэр хүмүүсийн хазрын үзад харьцуулаад үзэнгүүт одоо яг байгалыг гоё авдаг
тэнлүүгээ бүр ингээд гүнзгий орцсон цаг нараа зардаг нэг 5-6 хүн байна л да. За мэдээж баяр гэж байна. Одоо баяр бол ердөөсөө л амьдралаа гэрэл зургуу руу ингээд зарцсан ингээд явдаг. Бүр 40-50 хоногоор явдаг очих үзээгүй газар алга мэддэг болсон байна. Тэнлүүгээ маш идэвхтэй ажилладаг хүн байгаа. Бас нилийн хэдэн орон зурга гаргач та гадныхан хандж эхэлж байгаагүй тийм. Гэхдээ ийм зураг авдаг хүн байна. Хамт явъя. За Эрдэнэ болгон гэж байгаа. Энэ бол залуу хүүхэд. Ууланд авирдаг. Мэдээж тэр хүн бол хуучин ууланд авираа зураг авдаг байсан бол одоо дроноор авч яа. Өнцөг маш сайн олж яа. Өнгө сайхан байна. Мэргэжлийн төвчин дэр нь ойртсон байх шүү. Бацаая гэж байна. Өөр айлжуулж эхэлдэг. Бацаягийн зарим зурагч нь дэлхийн хүмүүс сонирхоод одоо Люфтханза бол өөрийнхөө онгосон тавьдаг одоо зурган дээрээ Монголын тухай тэний хүний зургийг тавьж байгаа жишээтэй. За ган үлжи гэж байна. Өөрөө бүр ингээд машин аваад одоо YouTube-ийн тусгай суваг гаргаад тэгээ зураг аваа явуудаг. За яг би тэнд донд таньдаг учраас бас хичээгээл Google-ийн ажилтаа тэгээд явж байна л дээ. Гэтэл зүгээр ойрхон байна. Дэлхийд одоо бас зэрэгсэж очиход мэдээж гоё газар байна. Хизээ яаж явах вэ мэдчихлээ. Хамгийн гол нь засалтын асуудал байгаа байхгүй юу? Яг одоо зүг засах. Засах гэдэг чинь бас нэг цустай уур чадвар болчиход байна. Уур чадвар одоо зураач хүн бай, гоё зураг аваад өнгөө зөв зохицолоо юу харуулж байгаа гэдгийг өнгөөрөө бас илэрхийлнэ шүү дээ. Түүнтэй адилхан яг байгалийн зураг бол хамгийн их хөрөнгө оруулалттай. Хамгийн их одоо мэдээж сайн аппарат авах хэрэгтэй. Сайн аппарат нүдтэй бай, сайн дуран байх хэрэгтэй. Тэгээ явна. Энд бас мөнгө зарна. Тэгээд уухгүй байх хэрэгтэй. Тэг хизээ байгалийн өнгө хамгийн гоё байх уу? Тэр нь одоо намар байна. Ингэ намар л байгаа байхгүй юу? Намар гэдэг чинь одоо манай нэг найз үйлдэл бас зураг авъя гээд тэг авсан. Тэгээд зурганд яваад сүлдээ хэлж авах гээд надаа. Гүн би мэддэггүй байсан юм бэ? Намар чи ямар гоё өнгөтэй байдаг юм бэ? Тэг гэрэл зураг авч яаж намрын тухай мэдчих эхэлж байгаа байхгүй юу? А гэхдээ гэрэл зураг ингээд хүмүүс ингээд хүрх юм бол хүн чинь орчин тойрноо сайхныг мэднэ, сайхан юм чинь хайрлана. Нэг хамгийн гоё газрыг очиод алтны уурхай бодох сонирхол хамгийн дүндөрөхгүй шүү дээ. Тэрийг нэг хүнд үзүүлчихсэн, найз нартай үзүүлчихсэн ийм гоё газар байдаг юм байна. Ингиж очих шүү. Эргээд би Google дээр тэмдэглэдэг байхгүй юу? За тэр хонь ног гэдэг газар бол Монгол улсын хамгийн гоё газар байна. За тэр наан амт юм байдаг юм байна. Тин жинхэнэ одоо гоё одоо Сибирийн үргэлжлийн төгсгөл нь тэнд байдаг юм байна. Ягаад хонь ног гэж нэрлэсэн? Тэнд хүн бүлэн халуун аршаа байна уу байна. Ерөөгийн том гол байна. Тэ мэ? Энэ хүн ойрхон байна шүү дээ. Спортын зураг авдаг хүнтэй яг ярилцж байгаа юм л да. Тэр нэг хөтлөгч нь тэгсэн чинь та ингээд спортын зураг авахд одоо танд юу хэр хэцүү байдг вэ гэсэн чинь зураг авах чинь өөрөө момент спорт гэхгүй да гэм. Тийм шүү дээ. Тэгэж хэлж байгаа байхгүй юу? Намайг таних ганцхан зургийг авахын төлөө л би энэ чинь 30 жил хичээж хийж байгаа шүү дээ гэтэж байгаа байхгүй. Энэ бол өөрөө гэрэл зураг авах нь нөгөө нэг ганцхан одоо хобби ч гэдэг юм уу гоё харагдах гэхээсээ илүүтэйгээр бас нэг хүний нөгөө нэг хувь хүний эрүүл мэнд гэдэг асуудалтай их холбогдож явчихж байгаа юм шиг байна. Таны хувьд одоо байгалийн гэрэл зурган дээр нь ямархуу байна энэ талаас? Яг би залуудаа бол яван аяллаар энэ баяраа бид хамт явдаг гэсэн байхгүй юу? Мэтэйч хамт явхад одоо жилд нэг 150 км Урхагийн хаар хөвсгөл рүү ингээл жил болгон явдаг байсан. Тэнд юу байсангүй энэ сайхан байгалыг найз нөхдөдтэй хүмүүст хэлхийнсэн гэж боддог байсан байхгүй юу? Тэгээд яг дээр үед аппарат нэг сайн биш байлаа. Яг зургийг гүнзгий ороогүй байлаа. Тэгээд үзэнгүүт хамгийн сайн момент гэж өөрөө хэлсэн шүү дээ спортын хүн гэж. Яг байгалийн зураг авдаг хүн бол бид рүү хэлсэн шүү дээ. Одоо доронт л өглөө нэг 4 цагт босоод яг тэр зураг авах газараа очиод сууж явах хэрэгтэй. Мэдээж байгалийн зураг гэдэг чинь хамгийн одоо цаг агаар юм уу тав хамгийн гоё гарга зураг гардаг байхгүй тэр үүлдээ үүлэн дундах нар тусч байгаа. За тэгэхээр тэнд өвс шаралцсан ч юм уу салхи шуурхтай тэр хөдөлгөөн байгаа тийм ээ. За тэндээ амтэн байвал гээд энэ чи яхант тул төвчэй хэрэгтэй байна. Тийм учраас эхлээд хаанаас авах уу гэдэг хасраа сонгоно. Мэдээж энэ чи ирж хайж олноо. Ирж хайж айгад олох чинь 40 км явцсан байна. Нэг аюул нь бол хамаагүй тэгж явж байгаа ганцаараа явж байгаа ч юм уу одоо бас осод аваад орж болно, янз бүрийн аамчнтай тохиолдож болно, буруу газар төөрж болно, тийм ээ. Тэгээ чи нэг мэдгэтэл 40 км аппарат өөр явцсан байдаг байхгүй юу? Тэгэд
Тэр үгээрээ мэдлгүй бие дамир ийдсэн хөнгөн жингэн болцсон. Тэг хөл гаруулбал сайн уулуурч гараа явчдаг. Тэгээд нутаг орны тухай бас мэдээлэл цуглуулчдаг юм байна. Ярилцлага ойл ингээд дуусах болж юм л да. Тэгээд их сонирхолтой хүн болгон татлагдаг асуудал гэрэл зураг сонирхж байгаа. Сонирхож эхэлж байгаа. Ямар аппарат авах вэ гэж эхэлдэг. Тэ? Би нэг ингээд сонирхож эхэлж байгаамаа гэдэг гэрэл зургийн групп дээр одоо байнгын асуулт тий. Сонирхож эхэлж байгаамаа ямар аппарат авах вэ гэдэг. Би ч гэсэн бас тийм асуултыг нөгөө гадны зурагчнтай явж байгаад би асууж ирсэн байхгүй юу. Одоо ингээд миний зураг авч байгаа байдлыг мэдлээ. Би ямар аппарат авах вэ гэнгүүт мань хэлжсэн байхгүй. Гэрэл зурагчныг хоёр ангилдаг юм аа. Нэг нь аппарат цуглуулдаг хүн байдгийг, нөгөөх нь гэрэл зураг авдаг хүн байдгийг. Чи аль нь болмоор байна гэж байгаа байхгүй. Дараагийн хариулт нь жоохон байж байгаа хариулт. Тэгээд чи юу гэж үжил юм? Таны аппарат чинь л хамгийн сайн аппарат гэдэг байхгүй, танд байгаа аппарат гэж. Тэгэхээр аппаратантай биш ажиллах ёстой гэж хэлжсэн байхгүй. Хамаагүй муу зураг ав. Чи өөрийгөө тэр муу зураг авснаа мэдэх ёстой. Мэдэхийн тулд чи сурна, ном унш. Одоо энэ интернет дээр, YouTube дээр бүр хэшээлсэн заацсан байгаа. Тэнт л бол яг зүгээр хүн тохиолдсон юмнуудаа ингээд заацсан системгүй учраас чи бас буруу замаар явна. Эхлээд жоохон тэгээ явж байгаа. Тэгээд чи өөрөөсөө асуу. Чи юу ямар зураг авах гээд байгаа юм? Ягаад нь л урдсан юм? Яг чи зурагч мөн үү? Дуртай мөн үү? Дуртай мөн. Чи өдөр бүд 30 минут зарч чадчихжээ нү. Өвлийн цас ороод эхлэнгүүт чи богдуулд руу гараад аппарат аваа явуу чадчихжээ нү. Танай гэрийнхэн чинь дуртай байна уу? Чи зөвхөн хүүхдийн ха зургийг авах, гэр бүлийн ха зургийг авах, найзны зураг авах. Нэг бол гудамжаар явж байгаа нь тэр зураг авдаг. Нэг бол наадмын зураг ч юм уу. Нэг бол одоо нэг тийм ээ хүний зураг ч юм уу. Хүний сонин хөдөлгөөн ч юм уу. Морины зураг ч юм уу. Чи тэргийг эхлээд ол. Тэгээд эхлэх юм бол чи гүнзгий явангуут нь спортын зураг, хурдан одоо шувууны зураг авъя гэвэл тэгэхээр хамгийн сайн татдаг дуран, хамгийн хурдан авдаг. Тийм ээ. Ийм л аппарат авах хэрэгтэй. Тэрүүгээрээ сонгоноо. Тэгээ би чи явж байгаа байгалийн зураг аваад эхлэнгүүт бас голдож эхэлж байгаа байхгүй. Би тэрүүн хэллээ ч юм уу. Одоо ингээд засахад одоо заримдаа бол нэг зургийг авахын тулд 5 6 зураг авч ийж нийлүүлж ийж зураг авна л да. За ингээд үүр цайж байгаахад газар чинь тасаар байна. Одоо тэнгэрээ нэг авчаад хөдөлгөөнгүү дараа нь газар лугаа анхаараа жоохон цайруулж байгаа тэр хоёроо нийлүүлээд одоо шовтер нэг зураг болгодог байхгүй. Тэгэхгүй бол аппаратн дээр тас гарч чинь нэг үг гэрэлтээ. Тэгэд тэрийг тодорхойлохын тулд шал өөр юм бодоо өгчдөг байхгүй. Нэг бол одоо өдөр ингээд авлаа гэхэд нар нэг хурц гарцсан байдаг. Тэрийг ингээд одоо фильтр гэж ярьдаг. Шил ашиглаж гэрлийн одоо баг болгоно. А нэгэд доотлын газрыг бол гэрэлтүүлж байгаа давна. Гих мэтлэн гэх тийм ээ. А нэг бол өргөн дуран гэдэг чинь наатлын одоо энэ аппарат чинь ачин том, үний толгоноос том байгаар чинь цаад байгаа бол жижиг юм болно. Гэхдээ өргөн дуран бол хамгийн гоё дуран байдаг байхгүй юу? Байгалийн зураг авах гол. Тийм учраас заримдаа өөр нэг аппаратаар цаалтын уулаа авчаад ингээд нийлүүлээд. Ягаад нийлүүлж яах гэвэл эн чинь өөрө техник учраас гажилт үүсгэдэг байхгүй юу? Нэг бол бүр жижиг болох чинь, нэг бол том болох чинь, заримдаа өргөн дуран чинь нэг мод эдний чинь ийм болох чинь нэг юм. Линзнийхээ нөлөөлөл. Одоо нэг загасны нүдгтэй айлхын дугуй учраас бас нэг Фарадей гэсэн нэг юм болон заримдаа хөдөлгөөд авангууд чинь энэ хоёрыг чинь ингэж авангууд нь энэ цаанаа гар чинь тэгээд илүү дүрс мүсгээ янз бүрийн авдаг. Тэг энийг мэдэрч хүн яаж хардггүй? Одоо хүний нүдний хараатай нэг 50-ийн дуран гэж байна шүү дээ. Одоо ихэнх нь портретийг дэрүүгээр авч чинь тийм ээ. Тэгээд ингээд цаашаа явангууд яаж ямар хэрэгсэлтэй юунд хэрэглэх үү гэдгээс агуулад хит хитэн дуран хэрэгтэй болно. Тэгээд нэгэнт инлүү орыгвэл орсон шиг орох хэрэгтэй. Гэрэл зураг руу орохгүй бол гар утас бол хамгийн гол зураг авч байна. Одоо гар утасны юу ч юм бол өргөн дуран байхгүй 180 градус ингээд авчих шүү дээ. Энэ цаана програмууд ийц. Одоо ингээд засдаг. Тэр нь засаад гоё зураг гаргаад ирчих байхгүй. А түүнтэй адилхан одоо засдаг програмууд дээр мундаг зурагчид өөрсдийнхөө одоо тэр командныхаа дистрадаг бичингүүд нь орон зураг болонгууд орой зураг авсан болоо тэр бүр гоё болгоор гараад ирнэ. Тэгт одоо амархан болоод байна. Хөгжөөд байна. Тэгтэр гэр зураг сонирхч байгаа бол чиг дуртай байна уу гэдгээс өөрөөсөө асуух хэрэгтэй. Гэрэл зураг сонирхч байгаа хүмүүс яг таны яг хайлтыг хариултыг маш сайн ойлгож яваасаа гэж чамд байгаа аппарат хамгийн сайн аппарат жоо гэдгийг одоогийн
дижитал камер бол маш олон юм идэг болсон. Видео авч болдог болсон. Маш хурдтай авч болдог, шүн зураг авч болдог. Тэгээд одоо энэ чинь ингээд авахын тулд фокусгүй зураг авчдаг шүү дээ. Одоо фокус стакинг гэж ярина тийм ээ. Фокустай хэсэг хэсгийг аваад дараа нийлүүлдэг одоо бүх юм сайхан фокустай болдог тийм ээ. Тэгээ үүсгэхэд одоо миний зөвхөн аппарат бийзээч одоо тийм тайм лапс ч юм авч үзээгүй. Одоо видео авч үзээгүй. Тэгээ тэднийг хол татчихсан байдаг хөөхгүй. Хэрэггүй, эсвэл хэрэглэхгүй. Зөвхөн л байгалийн газар зургийг л хэрэглэдэг тийм дэрглэж байгаа хөөхгүй. А тэрийг ашиглаад би кино хийх миний аппарат боломжтой. Би кино хийх гэж байгаа хөөхгүй. Тэгэхээр ямар аппарат юунд зориулж яаж авч яах гэдгээ судлах хэрэгтэй. Тэгээ нэг жоохон зураг аваад эхлэнгүүт одоо би бол хүний портрет зураг авч л үзэж чадахгүй. Тэрийгээ судалж мэдэхгүй яа тийм гэдэг чинь өөр судлах хүчний олон юм биш тийм ээ. Тэгээ шууны зураг авах гэж үзсэн боловч би тэг твчээртэй шууга мэдэрдэг юм байли. Шуу ч намархан үргээ явчин нуувчтай одоо ингээд хөдөлмөрлөж тийм ээ явна. А зүгээр байгалийн хаз зураг аваад явах нь байгалийн зургийн дүү юм билий л. Тэгээд аялал жуулчлалтайгаа энэ яриагаар юуг ойлгуулах гэсэн хэрэг бид нар аялал гэрэл зургийг хөгжүүлээд маш олон гэрэл зурагч сайн гэрэл зураг авдаг хүмүүстэй болох юм бол эргүүлээд энэ гэрэл зургаараа дамжуулаад аялал жуулчлалын салбарт ингээд байгалийн ялангуяа байгалийн яаж амьдралын шиг юм уу хотын зураг авдаг хүмүүсээрээ дамжуулаад олон улсад одоо сурчлагаа хийх материалыг маш их сайн бэлдэж авах юм шүү гэдгийг хэлхийг зорьсон юм аа. Тэгээд би одоо сүүлд нэг юм хэлчихэ. Одоо жишээлбэл одоо дэлхийд байхгүй хаанч одоо байхгүй Монголд байна л та. Энэ гой манай говь байгаа байхгүй. Социализмын үед л аялал жуулчлал говьос тэлж ирсэн одоо хөтл байгаа. Тэгэнгүүт одоо дунд говь аймагт очие. Яг би дунд говь аймаг гэж бол Улаанбаатараас ойрхон засмал замтай одоо баг газрын чулуу, их газрын чулуу, цагаан суврал, улаан суврал одоо тэгэл гой юмнууд байгаа байхгүй. Тэгэд яг дунд говьд очингууд нөгөө тэднийхээ зураг нь байдгүй. Одоо гэрт орлоо гэхэд календар ч юм уу ханаар нь ингээд цагаан сувраг гээл гой тэр зурнуу тэмээтэй ахаа амьдралтай зурнуу одоо нэг л одоо хоолны меню яхалт тэр зураг нь байж байгаа хэвээр байхгүй. Завханд очингууд шал өөр, увсад очингууд шал өөр, хөвсөл ихтэл одоо хөвсөл далай. Тэрүүнийхээл маш гоё зурнууд ингээд аймаг руу орон гутал ингээд байж байгаа хэвээр. За би Нью-Зеланд очингууд онгоцоор очиж байгаа. Тэгэд онгоцоор очивол онгоцны хоолоогоор явган гутал тэр байгалийн зургуудаа ингээд ханаар нь битүү наацсан байж байгаа. Нэг зургийн өмнөр явган гутал шууд дуурж байгаа. Цаашаа явган гут ингээд шал өөрөөр дуурал. Тэгэл цаашаа duty free руу орон гутал аялж үлчтэй холбогдлоо малгай гутал байхгүй юм байхгүй. Зөвхөн нэг жижигхэн хотод очиход тэнд хитэн чулуу байдаг байхгүй том далай. Тэрүүгээр л жижигхэн аяа хийцэн хананданд ингээд битүү тэр зураг. Тэгэл зөвхөн тэрүүгээрээ мэдээлэлээрээ хүнийг татчих байгаа байхгүй. Тэгээ тэрийн мэдээж олон хүн сайн зураг аванд. Энэ ч маш чухал. Хамгийн түрүү нэслэхлэх хэрэгтэй. За баярлалаа та нар ингээд цаг хугацаа өгч яриулсанд.